Энэ та бүхэн мэдж байгаа нэг хэсэг бол бүр нийллийн идэвхтэй хөдөлгөөн крипто зах зээл ялангуяа Монголын крипто крипто зах зээл дээр юу болж байгаа талаар бол мэдээлүүдийг авиг оруулд байгаа. Сүүлүүд бол нэг оруулаагүй. Тэгэд энэ хүү сэтвтэ ялч хур холботхоор гэхдээ нэг харамсалтай үйл явдал бол сүулд болсон. Тэдний дийлх нь бас мэдж байгаа. Их бий төвцад компани үүсгэн байгуулагч төлөөлөл өдөр төх зөвлийн дараг Б ерхэн баяр 9 дуусар сарын 17 оны өдөр бол 100 даар насварсан байгаа. Тэгээд ер нь бол Монгол Forex сонирхчээсэн, trading сонирхчээсэн, crypto сонирхчээсэн хүмүүс бол хин баяр гэдэг энэ залууг бол ер нь бол аншгүй. Тэгээд ер нь мэрэгжилтэй ч гэсэн нэр хүн сайтай бас Монгол энэ чиглэлээр бол нэлээд урдаа толгой цогтой залуу байсан. Тэгээд их бид хувьцаат компаниул нөгөө ITC coin гэдэг бидらс бичлэг бичлэгт халмалт зөндөл ярьж лээсэн баг. ITC coin-ы уусан байгуулгач мөнхчтэй хамт төлөвлөн үдртэх зөвлөл хэд хэд ирсэн тай санаж байгаа. Тэгээд тирч утхаараа ерөнхийдөө мэдээлэл рүү өнгихд бол бас жоохон хаалттай зүйэл байсан санагцсан. Цагт өрхи гадраас гарсан ихний эзэн гарсан мэдээлэл бол Б ихэнх баяр гараж доторо машин да угаарч нас барсан гэсэн мэдээлэл гаргасан тодорхойлвол Сватар дүүрийн 20 дугаар хороо. Хүнжийн задгаад гараж дотор хүн угаарч нас барсан байна гэх дуудлагын мэдээлэл бүртгцсэн. Тотло мэдээллийн дагуу төсдөөргийн цагдаагийн газрын 2 дугаар хилтсээс шалгахад тус гарашны 38 настай эрэгтэй Н нас барсан УТВ барта замын 4 дугаутын хөдөлгүүр асаалттай байжээ гэсэн байгаа. Тус хэрэгт мөрдөн шалгах ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр мөрдөн шалгах ажиллагаа одоо хүртэл ер нь бол явждаж байгаа. Их фид компани үсгэн байгууллагч Эрхэн Баяр зуурдаар таалал төгссөн харамсалтай хэрэг гарлаа. Энэ хэргийг Сватар дүүргийн цагдаагийн хилтс шалгаж байна. Тэгвэл талигаач ямар нэг дарамттай байсан уу гэдэг асуулт тоон нийтийн дунд эргэлцээ төрүүлж байгаа. За энэ бол мэдээж ойлгомжтой. AIC coin бол Монголд бас нүлэн тренд болж ирсэн. Тэгээд гадны зах зээл гарсан анхны coin монд чүлөв те. Ер нь нүлэн хүчтэй гарч ирж ирсэн. Тэгээд тэр ч утгаараа хардлт бол их мөнгө дагаад угаасаал дандаа л юм хардлт Яг боодтөх тэнхлэл хөдөлж байгаа байжгаа угаасаа яернэ. За, эрүүгийн цагдаагийн газраас шалгаж байгаа койны хэрэгт ямар шитэнд яваг манасдгүйч тодорсон байна. Талигаа чихэн баяр болгон гантык мөнгчин нарын үүсгэн байгуулсан их хбит компанид холбогдох эрүүгийн хэрэгт ханач туусан яллах дүгнэлт үйлдэвлэхэр Ут го прокурорт шилжүүлнэ гэсэн мэдээлэл байна. Их бид компани үүсгэн байгуулагч төлөөлөгчдөөс зөвллийн дараа эрхэм байр зурдал таалт өгсөж байна. За цагдаагийн байгууллагаас талигачийн гараж дотор угаарсан байдалтай олцсон гэдэг тайлбарыг хийсэн бол мөн чингийн зүгээс машиндаа угаатснаас бараг л гэсэн тайлбарыг сахин бодсондө бичээд байгаа нь олон нийтийн анхаалыг татлаа. Харж байгаа мөн чин пост оруулсан. Миний найз авто машиндаа лав угаарч чи өөрт болов уу шүү. Одоо нэгэн зэрэг өнөөх сайтуд хэвлэлүүдээр эцэлэн тогтоолго нас барсэн шилтгэаны нэг сэвэд эхэлчээ. Тэгээ эцэлэн тогтоолгаагүй юу ихний байдлаар бол цагдааны газраас мэдээл гаргасан. Тэгээд автомашиндалаа угааж таагүй хүн чанарт таанар байна уу гэсэн. Пост... Оролсон юм шиг үүлээ. Тэгээд би энэ постыг бүтчих өлоогүй. Яг мэдээс сэтгэлүуд олон сэтгэлүуд янз бүр л байгаах. Тэгээд тэр удаа тэр үедээ пост оруулаад дараа нь уснууч байж болно ямар шалтгаантай байж болно тийм үү. Тэгэд энэ постыг харах юм бол одоо нэг ин зэрэг өнөө сайтууд хевлүүдэрэгэлт ногтой даав уу. Шалтгааны хисивэд хэчилжээ. Энийг харах юм бол бас ямар нэгэн том гар хөл одоо цаанаас талигачиг одоо угаарц угаарцсан өөр одоо ингэж одоо юу гэвэл те хайхамж гоо байлаас болж угаарцсан гэсэн мэдээлэл бас ингэж хамаа үс экгээ давсан болов уу гэсэн хардлт бас Төрж байгааг. Тайлгач энэ хувьд IC coin-тэй холбоотой хэрэг зэжиглэгдэн шалгагдаж 1 сар цагдсан хоргцсон байдаг. Зарим өнгөрсөн 3 дугаар сарын 28-нд шүүхээс цагдсан хорг хавцаг сунгах нөхцөл үүсэгүү хэмээн суллж хэлийн хорыг тавьсан байдаг. Нэр бүхий coin-ийн хэргийг шалгаж дуусан ойрын хугацаанд прокурор шижилтэхэр төрүүлж байгаатай зэрэгцэн энэхүү үйл явдал болоод байна. Тэ түншлэн харж байгааг. Цаг хугацааны хувьд бол нélэ. Одоо прокуророо шилжүүлэх одоо хэргийг дуусна одоо шалгаад дуусаар прокуророо шилжүүлэхэд төгсөн үйд нь одоо ийг хийг болсон бас цаг хугацааны хувьд ч гэсэн ингэж таарж байгаа нь сонирхол. Тэгэхээр миний ойлгосноор бол мөн ч энэ их бит компанийг ч гэсэн буруутай гэдэг шийдвэр одоо хүртэл ер нь бол гараагүй байгаа. Эцсийн байдлаар бол хий нэг ямар нэг буруутан гараагүй байна. Тэгээд проро шилжих энэ үеэр нь а хэрэг болсон гэж ойлгоод байгаа. Талигаас санхүүгийн болоо сэтгэлзүйн хязгаартанд орсон байж болох талтай хэлэг төлөүлүүд байгаа юм. Ямар ч уч ин хэргийг амиа хордолгүй эсвэл залгуу явд аль эсвэл гадны нөлөөтэй үг гэдгийг Скватар дүүргийн цагдаагийн хэлхэс өргөлдөөний шалгаж байна. За Ирүгэн цагдаагийн газараас өнгөрсөн 2 дугаар сард бүх койн гаргагчдыг шалгаж гиснес хойш өнөөдрийн байдлаар 11 хэргийг гимт хэргийн шинжтэй гэж үзэн Ирүгэн хэрэг нээж шалгаж хой хэрэгдээр үүсгэн байгуулагчдыг нь яллагддаг цаар татан шалгаж байгаа юм аа. Аа хөрө 24 coin шалгалтын аждга явуулсан. За уг шалгалтын аждгараас болохоор одоо юм байна даа. 11 эрэг үржигдүүл хэмэрдэг шалгах аждга явуулж гээ. За 2 эрэг болохоор ирүү гэрэг үсгэж шалгах цар татсан байна. За мөн ажлын скийн хүрээнд болохоор нийт а 9 coin нь болохоор өөрөстийн татан төлрүүлсэн 1 ор 1 нэг төрхийг болохоор эрэгдэд буцаан ашилтжуулсан юм үйлчлэгт. Нийт аа uh, 9 coin нь болохоор ерөнхийд нь татан төлрүүлсэн 1.1 тэрбум төгрөгийг болохоор иргэдэд буцаан маш шилжүүлсэн. 9 coin иргэдэд буцаад 1.1 тэрбум төгрөгийг шилжүүлсэн гэж байна. Окей. Гэхдээ нэг сонь зүйл юу гэхээр яагаад эрхэн баярыг зурдаард наас борсон мөдөллийн дараа нь энэ шаалагдаад мөнгө буцаасан энэ хэрэгүүд яриад байгаа бол таид ойлгож байна уу? Яг миний юу гэж байгаагаар компани үүсгэн байгаад чинь асуусан чинь бусад дуруутай шаалагдчихж байгаа ийм их хөө coin до холбоотой олон хэрэгүүд байгаа шүү гэж харуулж байгаа юм уу? Мэдхгүй жоохон мэдхгүй уилдааны хувьд жоохон сонирхол байна. Энэ мэдээллийн араас шууд ийм мэдээлэл явах юм тийм NTV. Харин Coin Token гаргасан ажхуй нэгжүүдэд хийгдэж байгаа шалгалтын хөвд 9 coin <coughs> гаргагчны иргэдээс татан төвлөрүүлсэн 1.1 тэрбум төгрөгө буцаан тараасан байдаг бол үлдсэн 42 coin-ийн хөвд санхүүг хэнцүүлөх хорооноос хийсэн шалгалтын дүн хэрхэн гархаас шалтгаалж мөрдөн шалгах үйл ажиллагаа явуулах эсэхийг шийдэх юм байна. За талиугач хэрхэн байдлын ихтүүлсэн IC coin-ийн хөвд анх 0.3 төгрөөр гарснаас хойш амжилттай арилжаалагдаж байгаа ч олон улсын биржүүдэд гарсан Монголын анхны крипт валют тийм а. За тэгвэл өнөөдрийн байдлаар дотоодын биржүүд дээр Хашиг ус хилээд амжиж гэн. Их зүйл хилэх байсан болоход нухах ажил өрчсөн байх гэж хардаж байна аа гэж байна. Мөнхчин ард нь байгаа шттэ. Энэ арай дэндүү юм аа. Ирүүгийн хэрэг үүсгэж зөриуд цохон байгуулж байгаа хил хөдвөлтийн хилбэрээ. Энэ ноцшнод юуч хийлгэхгүй нухан дарж монополь ирэх алдахгүй байгааг тод харуулж байгаа хэрэг. Энэ талар хідүүлээ бас ярилцсан. Тун удахгүй жоохон байна ярилцсан. Том чууд талигаа чи цааш нь харуулж чадлтай хүмүүс шүү дээ гэж юм. Угаас гадны нөлөөт ийм амжилттай явах хүн амай хорлоо гэж бодох уу. Яаж бодсон, гаргасан coin нь тэрүүлж байгаа штэ гэж юм. Тэгээ та бүхэн харж байгаах, ер нь ингээд яг өнгөж харуулах хардлт яач ву төрүүлэхээр тийм үү. 39 дэх залуу одоо амжилттай л явж байгаа тийм үү. хийх зүйл ихтэй. Тэгээд ингэж явж байгаад амай хорлно гэдэг бол утахгүй. Тэгээд ердөө ингээд гадны тотын мэдээллүүдийг ингээд хараад ахлаа нийг айва сэний зүйлийг анзаарсан. Магадгүй тохиолдож байж магадгүй миний хийсэн зүйлийг бас яг ийм яг тагаар н битгий хүчтэй хүлээж аваарэ. Бусад дэлхийд даяар бас ингэдэ юу болж байгаа талаар ингэдэ өнгөж харахад бас аюу сөн тохол болоод байгаа юм. Сүлийн хитгэн сарын хугацаанд дэлхийн бас нэгэн том том крипто төллөлүүд айва сөн сөн шалтгаанаар бас насбраад байгаа юм. Энийг бол нэг ингэдэ хүмүүс бол анзаарч эхэлж байгаа. Одоо чинь бобилийгээд cash app-ийн креатор усхын байгууллагч одоо Сан Францискод одоо утгалуулж насварсан 43 настай да. Бас л тэр пүнт айгүй олон компани байгуулсан. Decentralized одоо finance-ын одоо энэ чиглэлээр айгүй олон компани байгуулсан. CashApp гээд Америкт бол бас амар хэржилдэг. CashApp бол бүр хэржлээнд орцсон. Application үл энийг 43 настайдаа хутаглуулсан шарахтайгаар одоо имлэгт ирж насварсан. Тэгээд Tian Tian Calendar гээд Crypto Han, Crypto King гэдэг хочтой, гочтой одоо энэ залуу бас насварсан. Amber Group гээд Hong Kong төвтэй компани эзэн байсан баган. The Forbes-ийн нуу 30 насны одоо 30 жилд гэнэ мэлэхт орж ийсэн. Юу нь бол нিলেন хөдөлгөöntэй залуу, 3 тэрбумын одоо хөрөнгөтэй байсан залуу, 30тэй залуу. Киште унтаал өглөө сэрээг шалтгаан 80 ус соньо. Та яд харж байгаа зүгээр он талчтай сэрээв үү? Гараах нь Николаи Мүшэгян залуу тэрбумтан 29 насндаа уснанд жигж насвурсан. Энэ бол бас бүр нүлэн сิจгтэй заяаг. Крипт орон зэд бол нэр алдартай байсан. 29 настай тэрбумтан, долларын тэрбумтан. Тэгээ, Karen Melon нэг нэ төгссөн 1.4 нэ саяг хандифт өгсөн им хүн 72 дээр галах галах гэж гараал а жипсэн олдсон харж байгаа пас аягүй сонин шалтхан тийм 30-д 29-д одоо энэ үед ингэж далайн ир дээр живэн эсвэл юу гэдэг юм унтаад босхгүй байна гэдэг бол энэ бол гадны нөлөөдөг гэж яалт чгүй хаардах арга устаа тэгээд цагдаан нарын зүгээс бусад ижилхэн освл эсвэл амаа хорлуул та зүгээр сонин санагдахгүй байна уу гайс тэгээд бүр хамгийн сонин юу вэ гэхэлэр нэг юм твиттер бичсэн байгаа asia ae бол мосаад тэгээд элит одоо гар ууны 8-ата холбоот шүл үдэх гэжсэн юм хаашийн тэгээд тэд нар намайг бол тамалж аална гэсэн энэ твиттерийг оруулсан тэгээд энэ твитер постлогдвол усан живсэн олдсон ба. Тэгээд энэ дэз бүр миний зүгээс хартахад бол одоо энэ залуучууд шиг ингээд аюу их мөнгөтэй болоод тэр их мөнгөтэй хүмүүстэй нэг групп ч юм уу да нэг тодорхой хэмжээний контактэнд дүүсгээд эхэлсэн байгаа штеп. Тэгээд тэрхүү контактэнд ороод одоо тэр болж бүтэхгүй ард нь нэг энэ том одоо тээ бүр ингэдэг америк мөнгөтэй гарвал юу болдөө тэргийг ингээ хараад мэдээт фидертгээр ингээ ингэдэг өөрийг нь зүгээр л усна живсэн юм шиг болгочихож байгаа юм байна укгүй дараагийн нь орсын тэрбүнт орстол нэлээ алтартай крипто бизнесмен вичаслан тараан 53 настай форекс клуб либертекс гэт том компаниудын цахирал үл мэдэх шалтгаанаас нэгсдэг хэрэг нь эвдэрч одоо нэгсдэг хэрэгний ослоор нars варсан байгаа харж байна басант бол тийм үе Виль франш сюр мер гэдэг а Францд нас хүрсэн юм байна швтэ. Тэгээд шалтгаан дээр хэл мэдээлэл ха юу гэж хэлсэн бэхээр цаагийн агарын хувьд бол ямар нэг асуудал байгаагүй. Тэгээд эндхүү шалтгаан нэг бол аягүй сонин гэж дүгнж байгаа. Тэгээд энэ аягүй сон зов хамт та нэгт хэрэгт нь өөр нэг хүн нууцлах нэг л том гарал юм шиг байна. Том гаар хамт нийсэх байжгаа сүүлийн минутанд нь бөллө гэсэн м огохгүй. Шалтгаануудын таад харж байгаа. 30тай залуу унтаад босоогүй. Тэгэл зихлмэгт хингэрт тэнхэртэй загаарт үед нэг зэрэг хэрэг нь осолцсон. Тэгээ зүгээр явж байгаа тодлуулсан. Эсвэл зүгээр машиныхаа утаанд угаарсан жишээ. Энэ шалтгаанууд ер нь нэг л нот ер нь ол. Тэгээд нэг магадлан нь юу вэ гэхээр мэдээж их мөнгө бол өндөр эрсдэлт том асуудлууд. Юурын бол банк юурын бол эрсдэл өндөртэй л байдаг те. Тэгээ их мөнгөийг дагаад их их мэдэл тэгээд түүнийгээ дагаад ард нь томчууд байдаг юм те. Тодоор бидний ярьдаг одоо артлын үшкүний артлын гарууд тэгээд тэр гарууд хэмжээний мөнгө аалтч хараа бас иймэрхүү зүйл явуулдаг гоо. Тэгээ хоёр дахь магадлан юу гэхэлэр угасаа л энэ крипто гэдэг чинь өөрөө уламжлалт мөнгөний схем ин ихсэрэг явж байгаа тийм үү өмнө одоо ингээд банк гэж хэдэн банк нуучийн сүлийн 10 20 30 40 50 жил үрэнгээд ноёртлоо штэ тэгээ одоо ингээд шин ингээд крипто ч юм уу те крипто гэдэг н ийм төвлөрсөн буус арилжааны систем ингээд гараад ичгэр одоо ингээд трик аюул гэж хүлээж авд юм уу те зарц зилэ буулацдах ийм зүйл Петимо, Митку юуран ол ямарч шалтгаан байж болно. Тэгээ миний бодлороо талигачин хэргээг бол энэ гадны юуноо та ижлэхэн тодорхой бус үлдээсэ гэж хүсэхгүй байх. Ажиллаж байгаа хүмүүс бол мэдээж сайн ажиллах гэж байх гэж найд чинь хэрэгэн сайн шалгагдаа үнэн илэрх байх гэж бодж дیں۔ Тэгээ тайтс өөртөө сэтгэлийг дуур бичээрээ үнэхээр зүгээр энэ цаанаас гаргасан шалтгаанууд үнэн байноу зүгээр тохиолдол эсвэл цаагуура бидний мэдгүй ямар нэгэн том нөлөө байна уу те эсвэл бүтгүүлээ лайка дараа те дараа инсээр ууцлаа түр баяртай гайс